За, сайн байцгаана уу, найзуудаа. Та бүхэндээ энэ сайхан гайхалтай оройн мэндийг хүргье. Тэгээд дөнгөж сая нийслэлийн иргэний иргэн давзаалцны шүүх хурлаанд ороод, за, тэгээ асуудлаа шийдвэрлэчээд гарч ирлээ. Тэгээд уг хэргийн хувьд одоогоос 4 жилийн өмнө хүний маш их олон сая төгрөгийг нэг нөхөр авчаад хамтран ажил гэрээ гэж байгуулж авчаад өгөхгүй 4 жил болоод, тэгээ уг асуудал тэгээд анхшдны шүүхээр одоо нэхэмжлэгч буюу манай тал шийдэгдээд, за, тэгээд давзаалцны шүүхэд бас нөгөө тал хугацаа очих гэж, тийм ээ, ялахгүй гэдгийг мэдчихсээр нь боловч одоо давзаалт гомдол гаргаж, за, тэгээд түүнийг хилцээд, за, тэгээ анхшдны шүүхэн шийдвэрийг хэвээр үлдээлээ. Тэгээд өнөөдөр гурван шүүх хурлаанд орлоо. За, тэгээд гурвууланд нь нэхэмжлийнхаа шаардлагыг одоо хангууллаа. Нөгөө багийн аваргын хэлсэнчлэн нэг бөхөрлж би өөр хүн үү гэдэг шиг одоо асуудлаа шийдсэн өмгөөлөгч гоё юу те. За. Нарийн байлаа. Тэгээд гайхалтай гар энэ өдрийг одоо дуусгаж байна. Тэгтэл болоогүй дээ, одоо чи зөвлөгөөгөө өгөн дөө.